бүх орны суралцагчдыг яаж сурах вэ? Хэрхэн эзэмшүүлэх гэсэн асуудалтай холбогдож сургууль боловсролын шинжилгээний асуудлыг нэлээ олон жил судаллаа. Дунд сургууль 10 жил, Монгол улсын их сургууль, Монгол улсын боловсролын их сургууль, Отгон Тэнгэр их сургууль, Орхон их сургууль, сургууль хөгжил ухааны хүрээлэн, одоогийн боловсролын хүрээлэн зэрэг багш сургууль хөгжлөх шинжилгээний байгууллагуудад 55 дахь жилээ дасралтгүй ажиллаж байна. Энэ хугацаанд бүх суралцагчид хичээл сургалтынхаа явцад судалж байгаа зүйлээ хэрхэн яаж ажиглах, мөн хэрхэн яаж сонсох, ажигласан сонссноо яаж сурч эзэмших, сурч эзэмснээ зөв бичиж ярих зэрэг энэ үйлөөтэй холбоотой нэлээд ажиллагааг судаллаа. Бүх орны хувьд энэ суралцагчдын ажиглах чадвар юу, нүдний хөгжил, сонсох чадвар юу, техникийн хөгжил, бичих чадвар юу, гар хурууны хөдөлгөөний өвсөл эвдэг судалж хэрэгжүүлэх талаар хийсэн ажил нэлээд ховор байгаа юм. Сүүлийн үед бол харин тариг судлагдсан шинжилгээ ухаан тулгуурлаж хүний бие эрхтнийг сургалтын болон амьдралын явцад судлах чиглэлээр бас баггүй ажил хийж байна. Гэхдээ энэ хийж байгаа ажил бол миний хийж байгаа ажилтай төстэй боловч яг суралцагчдад наалтсан ажил одоо харахад байхгүй. Энэ чиглэлээр би нэлээд эрэл хайлт хийж яаж сурах вэ гэдэг оюутнуудаас асуухад анхааралтай сонсон, өөрийнхөө биеийг зориулна гэж янз янзаар хариулдаг. Гэтэл сурах үйл чинь бол унших үйл, сонсох үйл, бичих үйл, ярих үйлүүд орно. Эднэрийгэд оруулж хариулах ёстой юм л да. Гэтэл яаж ажиллах вэ гэхээр хариулж чаддгүй. Яаж сонсох вэ гэхээр хариулж чаддгүй. Тэгэхээр энийг хариулахын тулд зүгээр сурах хүчийнх нь энгийн үгүүдэрийг задлуулдаг юм би. Нэг 20 үгнээс тосцсон үгэлбэр байлаа гэж бодъё. Тэр үгэлбэрийг 3 уншичаад заа наад 20 үгнээс тосцсон үгэлбэрийн хэдэн агуулга болов нь задлаад хэлгээл ингэж асуудаг. Тэгэхээр чаддгүй. Тэрийг чадуулахын тулд 2 юм уу 3 үг нийлээд ямар утга болох юм? Тэр утга маань дараагийн үгэлбэртэй ямар холбоотой юм? Үгэлбэрүүд хоорондоо нийлгээд хооронд холбогдуулаад задал шинжилж үзэхэд шинэ ямар үгэлбэр болгож байна вэ гэдгийг зөвхөн нүдээр нь ажиглах чадвараар ингээд судлаад байхаар тэр нүд хөгждөг. Нүдэн докторч одоо болоор тэгэл солонгон бүрхөвч, эвэрлэг бүрхөвч. Тэг ян зинзэн бүтцүүд байдаг л тэр бүтцүүд хоорондоо яаж холбогдож байна вэ? Холон хараа сайн хөөхт хэд хэд байна. Ой хараа сайн хөөхт хэд байна вэ? Тэрийн судал, тэрний үндсэн дээр нүдэнд хөгжүүл. Бас ийм үйл ажиллагааг техникийн хөгжил дээр авч үзтдэг. Энийг нь гарын хөгжил дээр авч үзтдэг. Гарын хөдөлгөө, нүдний хөдөлгөө, техникийн хөдөлгөө энэ гурван хөдөлгөөний эвслийг тархим дотор байгаа тэр эрхтнүүдийн холбогдох мэдрэлийн эсүүд жалаадж үдирддгийг эрдэмтэд олдох тавсна. Тэрүүн дээр нь тулгуурлаж хүүхдийн бие биелдрийг хөгжүүлнэ гэдэг нь нүдийг хөгжүүл, чихийг хөгжүүл, хөлийг хөгжүүл, гар өрөөний хөдөлгөөний, гар хурууны хөдөлгөөний эвслийг хөгжүүл гэсэн үгэлдээ бие биелдрийг хөгж. Тэгэхээр бие биелдрийг хөгжүүлэх нь яаж судлах вэ гэхээр манай багш нар бол төдийл нэх анхаардаггүй. За бие биелдрийг хөгжүүлдэг тулгуурлаад тэр сонсох эрхтний хөгжлийн яаж судлах вэ гэхээр одоо ихэнх оюутнууд бол юмыг сонсохдоо тэр сонсголынхан бүхэл эрхтний байгууламжийг хөдөлгөөнд оруулдаг. Өөрөөр хэлбэл жихэ нээж чаддгүй. Одоо энэ альва дээд сургуульд орлоо, дунд сургуульд суралцлаа. Энэ хугацаанд одоо дунд сургуулийн 7 дугаар ангиас эхлээ 12 дугаар анги дуустал англи хэл заалгалаа гэж бодъё л д. Тэндээ тулгуурлаад шинжилгээ ухааны технологийн сургууль, Монгол улсын их сургуулийн аль шатны дээд сургууль 4 жил англи хэл заалгалаа. Тэгээ заалгасан атлаа яг англи хөлний ярьж байгаа юм чөлөөтэй сонсч чаддаггүй. Хүлээж авдаггүй. Тэрийг би өгдөг та нар жигч онгоог өг байна яа гэж хэлдэг. Тэгэл урагш нь би төгссөн оюутнуудаас магистрийн сургуультанд Хятад руу, Орос улс руу ингээл явуулдаг. Тэнд очиж суралцж байгаа хүмүүс. Гэхдээ миний жихний 2 жил болж байл яхаа онгоох гэж байна. Та жихэн онгоо сурдгаа гэдэг маш нарийн юм хэлж байж гэж байгаа. Энэ бол тэр жихний хөдөлгөөний өвсөл эвдэг судлах ухаан юм л да. Тэгэхээр бие биелдрийг
судална, бие биетэрийн хөгжлийг судална гэдэг нь тэр ажиглах чадварын судал, сонсох чадварын судал. Одоо оюутнууд багшийн ярьж байгаа тайлбарлаж байгаа нь сонсоод бичгтэй янз янзаар бичдэг. Зөв бичдэг оюутан ч байна, дутуу бичдэг оюутан ч байна. Ерөөсөө бичиж чадахгүй, орхисон ч юм байна. Тэгээ энэ бүхэн бол гарын хөдөлгөөний эвсэл, нүдний жихний хөдөлгөөний, энэ хуруунуудын эвсэл, энэ бие эрхтнүүдийн хөдөлгөөний эвслийн хөгжлийн өөрчлөлт, төлөвшлийн өөрчлөлтийг судлах явдал сургалтын явцад бие биетрийн судалж байгаа их чухал хандлага юм л да. Энэ мэтлэгээр цааш нь нийгэмшгүй хөгжлийг нь судалж болно, оюун ухааны хөгжлийг нь судалж болно. Энэ чиглэлээр багш үлдэгдэг сургуулиудад боловсрол судлал гэдэг сургалтыг би үүсгэн байгуулсан юм. Боловсрол гэдэг бол аль хүний амьдрах хон олж явах үйл явц л да. Одоо та хоёр ч гэсэн л амьдрах хон олж явахгүй зүтгэж байгаа. Хүн болгоны амьдрах хон харилцан адилгүй. Ягаад адилгүй нөхөр тэр боловсрол нь өөр өөр байхгүй. Боловсрол нь ягаад өөр өөр байгаа юм? Нэг ижил юм зааж явахад өөр өөр байна. Ягаад гэхээр ажиглах чадвар нь өөр, сонсох чадвар нь өөр, ярих чадвар нь өөр, бичиж байгаа чадвар нь өөр өөр байгаа. Энийг нь сайн мэдэж байж энүүндээ эзэн болохын тулд тухайн суралцагч ер нь аль хүн өөрийн өдөр тутам, сар тутам, жил тутам өөрийнхөө өөрчлөлтийг судалж явах хэрэгтэй юм да. Энэ л манай энэ сургалтын шинжилгээний гол үндэс байгаа юм. Нээлттэй боловсрол Open Education гэдэг талаар их судалгаа хийж байл. Нээлттэй боловсрол бол дотор нь нэлээм байгаа юм байна. Тэрэнд бол хүний хөгжлийг өөрийнх нь чадамж, өөрийнх нь чанар, өөрийнх нь одоо сургалтын ямар өртгөөр авах вэ гэдэг энэ бүгдтэй холбоотой гурван хоёрын нэгдэл гурвалжингаар судалж байгаа юм ээ. Тэгэхээр хүртээмж чанар хоёрын сайжруулаад авахаар нэг өртг нь багасдаг. Өртг багасах арга барилыг одоо бид нар бол хараахан шийдэж чадаагүй шүү. Энийг шийдэхэд зориулж нээлттэй боловсрол гэдэг энэ сайхан үзэл баримтлыг явуулж байгаа юм. А харамсалтай нь энэ үзэл баримтлалын хувьд дэлхийн нийтэд миний саяны хэлж байгаа юмыг тооцож ажиллавал нээлттэй боловсрол цаашаа бүр улс боловсруулж хөгжих боломж бүрдэх юм байна.